Миний цээжин дэх балжин гарвыг лаа болгон асааж, хийл болгон эгшиглүүлнэ. Өвсний зулай дээгүүр яваад өнгөрсөн түрүүчийн шар од, үүлсийн цэмхийгээр намайг онож унсан өнөөх шувууны нулимс байж уу? Үснийхээ завсраар би өөрийгөө ажигланан өдөр болгон сэтгэлийнхээ цаадгэр дарахыг тэмүүлнэм. Тэмүүлэх тусам сэтгэлийн минь цаадраг надаас улам хол, улам нууцлаг байна. Улам хол, улам нууцлаг байх тусам би охидын уруулаар өвсийг цоор болгон үлээж, охидын нүдээр сарыг цэцэглэж би цахирмаа цэцэг болгон харж, охидын сормуусаар салхийг альчуур болгон нэхэж, охидын дуу хоолойгоор усны чимээг шүлэг болгон уншина. Үснийхээ завсраар би намрыг ширтэнэм. Намуухнаар өөр өөртөө эгшиглэх модод навч бүхэндээ шувууны хэл заан тэнгэр өөд нисэхгүй. Үүлд ийм цав цагаахан байдал, үс минь ийм хав хархан байдал, бороод ийм зөв зөөлхөн байдал, нулимс ийм хав халуухан байдал, үүлийн үрийн нийтлэг чандад мөн гурван ер бусын тунгалгаар моддыг цэцэглүүлнэ. Үснийхээ завсраар би өөрийгөө ажиглана. Баярлалаа. За, манай Баяр бол.